Манайхан гараад ирээ, техник хэрэгсэл, микрофон одоо юмаа хүчдүүлмээр байна. Орилоод байхгүйгээр ингээд чанга яг цэгцтэй сайхан яриад. Тэгээ эд нар бол угаасаа гарч ирэхгүй байна. А бид нар олуулаа. А эд нар цөөхүүлэх нэ. За одоо хамгийн гол нь тавьсан шаардлагыг маань ингээ хүлээж авахгүй, биелүүлэхгүй бол жагсаал тарахгүй хөөж нэмэгдүүлнэ гэж явж Одоо энд гэр барих хэрэгтэй. Тий. Гэрээ гэр бариад сайхан дулаацаад тэгэл одоо үр дүнг л үзэх хэрэгтэй. Тэгэхгүйгээр одоо тэгэл нэг шал дэмий 4 5 хоног зогссон байж болохгүй шүү дээ, тийм үстэй. Хоол хийж авчир. Тий. Сайхан мах чанаад аарц авчирч гин. Тэгээд ер нь бол ээлжлээл яач. Тэгээд эд нар цөөхүүлэх нэ гайгүй нэг олон хүн байхгүй байх. А бид нар олуулаа байгаа. Үр дүн нь юу байгаас вэ гэж. Үр дүн нь тэгэл ерөөсөө л бүгдээрээ сайхан л амьдаръя гэсэн л бодолтой байгаа. Хүн болгон л тийм бодолтой байгаа. Хүйтэн шаргуух ажиллагааг эрчимжүүлэх үүрэг чиглэл өгөөд, урд шөнө тодорхой гүйцэтгэх ажиллагааг явуулсан, өмнө говь руу ажлын хэсгээ томиллоо гэх мэт одоо ингээд мэдээллүүдийг өгөөд байгаа шүү дээ. Тэгээ энэ бүхнийг бас үр дүнгийг хүлээх тийм цаг хугацаа ойдмоор танд та бүхэнд бас тийм бодол байгаа юу? Тэгээ одоо тэгээ нөгөө нэг тэвчээртэй хүлээ энэ ч гэр барья, одоо үр дүнг нь хүртэл яг гарч иртэл нь хүлээгээл байж байсан дээр байхаа. Тэгэхгүй бол одоо бид нарыг нэг ерөнхийдөө бол шилний цаанаас чихэр долоолоод их олон жил боллоо шүү дээ. Ер нь бол тийм биз дээ. Гараа явуулдаг бас энэ үйл ажиллагаа.